Эй, за сайн байцгаана уу залуусаа. Ингээд манай модель сегментийн дууны үг таах контентын маань одоо эхний гэх юу одоо миний хувьд л бол одоо бас яг туршилт бол хийж үзээгүй. Тэгээд одоо шууд анхныхаа оролтоор за өөрийгөө сорж үзэх гэж байна. Тэгээд манайхан бас миний мэдэхгүй байгаа дууг бас мэддэг байж магадгүй, бас хамтдаа мэдэж магадгүй те. Бүгдээр ингээд хамтдаа дуулаад дууныхаа үгнүүдийг таагаад явцгаая. За, окей. Эхнийх. Оо, за энэ дууг бол мэдэх юм биш үү? Оо, байж байгаа. Цэнхэр манан үлсээс усан нүдэнд мэлмэрлээ. За, за эхлэе. Дахиад эхэлчих. Яг эвгүй юм байна. Харин тийм байх, тийм байх. Йоо, нэр амар эвгүй биш үү? За ингээд эхний дууга хамтдаа үзье. За эхлээд энэхүү картан дээр бичсэн үгийг хамтдаа унших байгаа. За тэгээд аяыг нь олж дуулах юм байна. Дуулах юм бай өөрөө мэдэхгүй те. За цэнхэр манан үйлсээс усан нүдэнд мэлмэрлээ. Цээж хүндхэн хайрандаа би зүүдлээд сэрлээ. Санан санах алсаас. За энэ дууг бол ер нь мэдх юм байна. Манай Гайсын дуу. А тэгвэл үгийг нь бол бүр яг ингээ өвчилж бол угаасаа сурж байгаагүй зүгээр сонсч ирсэн, дагаж бол дуулж ирсэн. За тэгээд чадан ядан дуулах гэж үзье. Цэнхэр манан үлсээс ус нүдэн мэлмэрлээ. Зэж хүндхэн хайрандаа би зүүдлээд сэрлээ. Санан санах алсаас нара нара. За нара нара гэж явчих юм байна. За үнэхээр цаашаа үгийг нь бол мэдэхгүй юм байна. За эхний дууг бол өстой чадан ядан таалаа. За дараагийн карт. Би чамайг мартлаа гэд битгий намайг бодооч гэд сансан сэтгэлийн үнэнд салж хагцаж чадна гэж үү. Нар гармагц жаргалаа гэд надаас чи минь холдлоо гэд. За эзэн чи юу илээ? Намын талс таян хэрвээ ахын дуулах шиг юм. Чи намайг мартлаа гэд битгий намайг би чамайг мартлаа гэд битгий намайг бодооч гэд сан сэтгэлийн үнэн сан хахтал чадан гэж үү нар гармагц жаргалаа гэд надаас чи минь холдлоо гэд дарара дэрира старара. За ер нь энэ энийг бас амарч байсан. Цаашаа бол яг үгийг үргэлжлүүлж бол үнэхээр дуулж чадахгүй байна. Буцах зам бол эрх зам бууж өгсөн эргэж ирдгөө. Оо за за энэ ч нэг тий Тара эндогийн анхны уран бүтээл биш үү? Буцах зам бол эрх зам бууж өгсөн эргэж ирдэггүй. Өдрөг болгон өнгөлөг байдаг, өөрийн бодол зөв байдаг бас зоригтой замаа сонго тий чин хүсэл. Ее. За энэ ч арай сонирхолтой болох гээд байна. За энэ миний дуртай дуу байна. За тэгвэл одоо яг ингээд бүр өвчлээд ингээд яах гэсэн чинь болоод үнэхээр орж ирэхгүй байна. Яг үг. За үгийг хараад дуулах гэсэн чинь орж ирэхгүй байна. Run away, run away. За англи дуу мó бол ер нь бас бүрхэг юм байна шүү. Манайхаа. Run away, but we're running in circles. Run away, run away. I dare you to do something. За swimming my family fingers singing my life words killing me softly. Killing me softly. Killing Me Softly with Your Song. За энийг бол ер нь мэдээд байна. За Young Young Dumb and Broke. Young Dumb Young Dumb Young Young Dumb. Юу лээ энэ чи? Юу лээ? Өө айгүй амархан дуу байна. Оо. За мэдхгүй. Нэг алгасан. Уг нь айгүй яг л их л амархан тий. Айгүй амархан хэсгээс нь бас оруулсан дуу байна тий. Young dumb, young young dumb and broke. Young dumb, young young dumb and broke. Хайрт минь би чамайг санаж байна. 20 жилийг чамтай хамт өнгөрүүлсэн. 20 жилийг чамтай хамт өнгөрүүлсэн гэдэг чинь. Хайрт минь би чамайг санаж байна. 20 жилийг чамтай хамт өнгөрүүлсэн. За явах ойлоод эхэлсэн шүү. Өстө орж ирэхгүй юм байна. Sorry. Уучлаарай. Тэр идэрсэн бол яа би итгэхгүй байна чам. Дуулахгүй байна чи. Дуурахгүй бол би яа. Цаг хугацааны урт чамайг мартуулахгүй гинэ. Шинжтэй ямар сон танил үг вэ? Цаг юу лээ? Ой, юу болчлоо? Цаг хугацаа. Йоо, яа хэцүү байна нэрээ. Ячаа бүр бантахаар юм байна. Бүр тэлтэнд орохоор юм байна те. Аян нүгтөө юу лээ? Цаг хугацааны цаг хугацааны урт чамайг мартуулахгүй. Мартигэд насч хүрэхгүй. Орхин нэгэнч чамайг орлохгүй гэд. Энэ манай VR-ын дуу байна. А тэгтээ бас олон нийт рүү бол цацаагүй чи цор ганц гэдэг юм бас дуу байгаа. Тэр дууны маань үг байна. За. За дараагийн дуу чи миний бүдэгхэн зураг замын дэргэд ургасан цэцэг чи миний бүдих сарны дэргэд оддыг амрааснаар гэд. Энийг мэдэх дуу байна. Чи миний бүдэгхэн зураг замын дэргэд ургасан цэцэг чи миний бүдих сарны дэргэд оддыг амрааснаар чи миний яасан юу юм яагаад яасан юу. За ингээд ерөөсөө үг бол явахгүй байна. Ер нь дууны үг мэддэггүй юм байна. Sorry. Ста уушлаарай. За чи миний бүдхэн зураг замын дэргэд ургасан цэцэг. За одоо хамгийн сүүлийн карт. Бурхан минь өстой хэцүү байх шүү. За хацар дээр чинь хатан үнсэж болох уу? Хатан үнсгээ. Хаалгыг чинь дотроос нь төгжиж болох уу? Хамтдаа ганцаардж болох уу? За энэ бас нэг хипхоп мипхоп юм шиг байна тий. Хацар дээр чинь хатан үнсэж болох уу? Е. Хаалгыг чинь дотроос чинь төгжиж болох уу? Хамтдаа ганцаардж болох уу? А энэ нөгөө хин болох уу шүү дээ тий. Хацар дээр чинь хат үнсэж болох уу? Хаалга чинь дотроос чинь төгжиж болох уу? Өө хамтдаа ганцаардаж болох уу? Болох уу? Е. Энэ чинь нөгөө хин инэрлийн болох уу гэдэг дуу. Ямар ч юм уу. Тэгтээ хамгийн гол нь юугаа мэдэхгүй байна. Яг аян олж чадахгүй байна тий. Болох уу? Болдог, болсон, яасан юм болох уу? Е. За ямар ч байсан миний хувьд анхныхаа одоо дууны үг таадаг одоо контентэнд өөрөө бас тестинг хийж оролцлоо. Хэцүү юм байна. Манай багийнхан бас намайг харж үзэж их Монгол дуу оруулсан байна. Гэлээж гисэн дэмжээд явдггүй нөхөр юм байна. За баярлалаа манайхаа бас гэртээ дуршаараа бидний дараагийн видеог бас тухтай сууж таалан сонирхож үзээрэй гэж хүсэж байна. Дараа уулзлаа. Баяртай.